За, энэ өдрийн мэнд хүргье, эрхэм гишүүдтэй. За, хүүний орлогын албан татварын тухай хуульд 1% гэсэн нэг юм тоо орж ирсэн. За, энэ хууль одоо ингээд хэлцхэн дэмжигдээд, ингээд судлагдаад явж байна. Тэгээ миний үндсэн асуулт болохоор яг энэ 1 гэдэг тооны артлын судалгааг асуумаар байна. За, мэдээж ажлын хэсэг дээр бол хууль санаачлагч танилцуулсан байх ёстой. Улсын хурлын гишүүний хувьд хүлээж авсан мэдээлэл дээр ямар ч тийм үндэслэл бол байгаагүй. Ди парламент дээр нээлттэй байгаа. Эдийн засаг сонирхон хардаг манайхан бүгдээрээ ороод 1% артлын тооцоолыг хайгаад үзэр. Байхгүй. Яагаад 1.1 биш юм? 2 биш юм? 0.5 биш юм? Ямар ч судалгаа байхгүй. Тэрийн хуулийг болохоор одоо өргөн барьсан гишүүдээс уучлалт хүсэж байгаад нэг зүйлийг хэлье. Батлагдвал өргөн барьсан гишүүдэд сайн. Батлагдахгүй бол бүр сайн гэдэг л хуулийн төсөл гэж харж байгаа. За, ингээд шалтгаанаа танилцуулъя л да. За, хувийн орлогын албан татварыг л ингээ бууруулчих юм бол авилгал багаснаа гэж сая миний өмнө үг хэлсэн гишүүн бол хэлж хэлж гарлаа. Тэг яг шалтгаан, шаардлага нь яг юу юм? Эдийн засгийн хүрээлэнгийн 2024 оны татварын ачааллын судалгааг харлаа. Хамгийн өндөр татварын ачаал ярьж байгаа нь аж ахуйн нэгжийн орлогын албан татвар хувиараа тооцоотой байна. Яагаад яг энийг нь барьж авахгүйгээр хувийн орлогын албан татвар гэж орж ирэнгүүтээ 1% гээд ямар ч тийм судалгаа авахгүй тоог гаргаж ирээд ингээ өдийн хүртэл явж байгаа юм бэ гэдэг дээр одоо ажлын хэсэг дээр хэрвээ танилцуулагдсан бол энэ мэдээллийг асууя. За, ингээ шатлалтай болж байгаа. За, хувийн орлогын албан татвар тэг хувь зарим нөхцөлд бий болгоно гэдгийг бол ойлгож байгаа. Тгийг ойлгож байгаа. Нэгийн артлалт яагаад 1.1 биш, 2 биш, 0.5 биш? Судалгаа байхгүйсэн учраас тодруулж сууж байгаа шүү. За, ингэнгүү засгийн газраас нь тэгвэл татварын орлогоос ингээ хөнгөлж байгаа тохиолдолд яг энэ хувийн орлогын албан татвар маань одоо аймаг руугаа очдог, нийслэл рүү очдог, одоо орон нутаг руугаа хуваарлагддаг татвар учраас 2.7 их 80 төгрөг тутах юм байна. Энийг нь улсын төсвөөс хаа нэгтэйгээс гаргаж ирэхээр 5.4 их 80 тутах юм байна гэхэд биднэрт 35 их 80 байгаа шүү дээ гэдэг. Тэг тооцоо нь байсан бол би өнөөдөр ингээ хамаг минутаа энэ дээр залруулахгүй байх байлаа. За, ингээ хууль санаачлагчийн үзэл баримтлалыг уншичаа. Ядуурлыг бууруулна гэж. Хувь хүний орлогын албан татварыг 1% болгосноор ядуурлыг бууруулна. Тэгвэл эдийн засагт бий болох мөнгөний нийлүүлэлтээс яаж хамгаалах? Яа, ингээ мөнгөний нийлүүлэлт нь ихсээд эхлэхээр одоо инфляц нөсөө явчихна. Тэгэхээр яг ядуурл буурах уу? Энэ оруулж ирж байгаа тоо болгоныхаа ардталт танилцуулга нь байсан бол ингээ хариултуудаа аваад явах хэрэгтэй байлаа л. За, ингээ зээлийн хүүн ингээ дагаад өсөөд эхэлнэ. Тэгэхээр энд яг ядуурл буурах уу? Тэгэхээр энэ хуулийн ажлын хэсэг дээр ямар ямар хариулт бий болов уу? За, ингээ үзэл баримтлал дээр нь бас сүүдрийн эдийн засаг нь хуримднаа, хумигднаа гэж бичсэн ба. Сүүдрийн эдийн засаг бол татварын хувь хэмжээтэй хамааралтай биш, институцийн тогтолцооны асуудал гэж харж байгаа. Тий. Тэгээ энэ дээр одоо ажлын хэсэг дээр ямар мэдээлэл танилцуулагдсан, энийг нь сонсож тэмдэглэж авч үлдээд эргээд асуулт асууя. За, Хасуурын гавьян гишүүн асуулт хариулна. За, энэ хууль батлагдвал үндсэндээ манай иргэд маань 792 мянган төгрөг хүртэлх орлого дээр 0% татвар төлнө. За, энэ бол одоо иргэн бүрт хамааралтай. За, 0% шаталтай холбоотойгоор нийт бол 840 тэрбум төгрөгийн хөнгөлт буюу 840 тэрбум дээр одоо төсвийн орлого буурнаа. За, тэр хэмжээгээр бол одоо орон нутгийн татаас 800 хүрэхгүй ч гэсэн ямарсан татаас асуудал яригдана. За, дараагийн шат нь бол 792 мянгаас 2 сая төгрөг хүртлийн орлого дээрээ 1% татвар төлнө. Та одоо 3 саяын цалинтай байна уу, 5 саяын цалинтай байна уу? Эхний 2 сая төгрөг дээрээ 1% л татвар төлнө гэсэн. За, ингэснээр нийт одоо цалин авж байгаа иргэдийн 55% нь одоо энэ хөнгөлөлтөнд бараг одоо 1% татварын хөнгөлөлттэй байна гэсэн. 1% татвартай л болно гэсэн. За, төсөв дээр ирэх ачааллыг бууруулах зорилгоор бид нар шаталтаа буюу үе шаттайгаар хэрэгжүүлэх гэж байгаа. Нэг ёсондоо 792 мянга дээр 0% татвар бид нар 2027 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлнэ. За, 1% шаталтай холбоотой тэр заалтыг 2028 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлнэ. Ингэснээрээ бид нар үе шаттайгаар, за, энэ хоорондоо бид нар эдийн засгад хэлэх асуудлуудаа ярих хэрэгтэй. За бусад одоо шийдэх асуудлыг хамтдаа шийдэл явна гэсэн. За ингээ нийтдээ бол яг энэ хувь хүний орлогын татвартай холбоотойгоор 1.8 их найдварны хөнгөлт татварын хөнгөлт бид нар иргэдээ одоо өгнө гэсэн. За яалчгүй гэхдээ бид нар бол энэ татварын тогтолцоон дотроо хэд хэдэн асуудал бол байдаг. За бид нар бол яг бага дунд орлоготой иргэдэд хамгаалах тэр 0% буюу одоо бага хувийн татвар авдаг шатлалын хувийн орлогын татвар хийгээгүйс бол өнөөдөр иргэд маань татварын энэ ачаал, татварын дарамтаас гарч чадахгүй байгаа зээлээс зээлийн хооронд амьдардаг гэсэн асуудал бол энэтэй холбоотой. Тэр бол үнэ. Тийм учраас энэ асуудал энэ шат болж орж ирж байгаамаа. За Болдын уян гишүүн тодруулъя. За тэгээд тэгвэл ажлын хэсэг дээр за 1% гээд ингээд хилцүүлэх хэсгийг дэмжигдэх үе би өөрөө байгаагүй. Ажлын хэсэг дээр яг 1% нэгийн тооны артлын шалтгаан тэр эдийн засгийн тэр мэдрэмжийн шинжилгээ яагаад 1.1 биш 2 биш 0.5 биш юм бэ гэдгийг танилцуулагдаад ажлын хэсэг дээр яригдчихагаад энэ тоон өөрчлөгдөх болов гэтэл 1% дээр ямар интервал тавих вэ гэдэг тэрэл дууссан юм шиг сонсогдоод байна. Тэгээд ажлын хэсэг дээр байгаагүй хүний хувьд яг энэ 1 гэдэг тооны артлын эдийн засгийн үр дагаврын энэ шинжилгээ, энэ бүх тооцоолол нь үзэл баримтлал дээр бол байгаагүй. Танилцуулагдсан уу? Үгүй юу? Яагаад 1% дээр нь ингээ интервал дээр нь ярьсаар байгаад дуусчваа? Бас яагаад аж ахуйн нэгжийн орлогын албан татвар биш, хувийн орлогын татварыг авч хүндсэн юм болоо? Энэ бүх мэдээлэл нь ажлын хэсэг дээр танилцуулагдвөө. Энэ дээр нэмэлт хариулт авъя. За ажлын хэсгийн ахлагч Хасуурын гавьяаг хариулъя. За хувийн орлогын татварыг засгийн газраас одоо 0-оос 792 мянган төгрөгийн орлого дээр 0%-тайгаар хуулийн төслийг өргөн барьсан. За Баярмаа болон Баярмаа нарын 32 гишүүн 1% шаталтай, 1% одоо 1% татвартай хуулийн төслийг бас мөн өргөн барьсан. За хоёр төслийг хоёулангийн улсын их хурал санал хураалтаараа хилцгийг дэмжсэн. За ингээ улсын их хурал өөрөө энэ хоёр хуулийг хоёуланг нь хилцье гэж шийдсэн. За одоо их хурлын даргын захирамжаа энэ хоёр хуулийг нэгтгэх шаардлага бол үүссэн. Тэгээ тийм учраас нэгтгэхдээ бид нар засгийн газрын 0-оос тэр 792 гэдэг нь бол хэвээрүүлдээгээд за Баярмаа гишүүний бид нар төсвийн орлого болон эдийн засгт үзүүлэх сөрөг болон эерэг үр дагаврыг харж байгаад 2 сая төгрөг гэдгийн шатал дээр тохироод бид нар дараагийн шатлалын 799-оос 2 сая гэдэг дээр нь 1% шаталтай байхаар оруулж өгсөн. Тэгээ энэ хоёр хууль санаачлагчаас хоёулангаас нь зөвшөөрөл. За нэмж хариулъя. За тэгээд энэ хоёр хууль санаачлагчаас хоёулангаас нь зөвшөөрөл авч байж тэр агуулга дотор нэгтгэж явд. Нэгтгэж явд. Тэгээд эдийн засгт үзүүлэхэд сөрөг болон эерэг үр дүнгийн талаарх мэдээллүүдийн би танд өгч болно. Тэгэхдээ ерөнхийдөө бол энэ өнөөдрийн бидний концепцээрээ хувийн орлогын дотор, аж ахуйн нэгжийн орлогын дотор нөөтийн хуулийг баталснаар эдийн засгт бол 0.3% эдийн засгийн өсөлт авчирна гэсэн ийм эффект тооцоо гарсан байгаа. За Болдын уян гишүүн тодруулъя. Тий, 1 гэдэг тооны артлыг асууад байгаа шүү дээ. Сайн санаа. Ажлын хэсэг дээр ажлын хэсэгт энэ саналыг хуулийн төсөл боловсрсон хүмүүс нь яагаад 1%, яагаад 2 биш, яагаад 0.5 биш, яагаад 1 гэсэн тоог өглөө босч ирэнгүүтээ санаал оруулж ирсэн байдлаар оруулж ирж хуулийн төсөл бичигдэж байгаа юм бэ гэдг нь танилцуулагдаагүй гэж ойлголоо. Эсвэл танилцуулагдсан юм уу? Энэ дээрээ л хариулт аваад яг хэрвээ танилцуулагдсан бол ямар учраас нэгийн тоог сонгосон юм? Тэрэн дээрээ хариулт авъя. За Хасуурын гавьяаг гишүүн хариулъя. За саяны асуултуудыг хууль хилцэх үү хилцэхгүй юу гэдэг хилцүүлгийн шатанд асуух хэрэгтэйсэн баха. Яагаад 1%, тэ? Тэгээд тэр санал хураалттай их хурлын шийдсэн юм дээр би одоо тэр болохгүй гэж ярьж болохгүй. Тэгээ хоёр хууль санаачлагч хоёулантай зөвшөлдсөж байж саяны үр дүн эдийн засаг үзүүлэх нөлөөл За төсөвд үзүүлэх нөлөөллүүдийг харгалзан үзэж энэ шатлалыг орсон байгаа. А үзэл хууль өргөн баригдахад хуулийн хамт бүх тооцоолол хамт өргөн баригддаг. Одоо би тэр тооцоолын танд уншаад ямар суужилттай биш та. Тэ парламентэр байгаа тэр тооцоонууд нь харчаад тэр шаардлагатай хариултууд авчвал сайн байна. Тэгээ ажлын хэсгээс бол одоо хувь санаачдын хүрээнд эдийн засгт үзүүлэх нөлөө, за хичнээн хүнд нөлөөлөх юм, ямар байдлаар эдийн засгт нөлөөлөх юм, татаас буюу одоо төсөвт ямар нөлөөлөл үзүүлэх юм, тэр тоонууд харж байгаа л бид нар нэгтгэж явдаг шүү дээ энэ бол. За. За тэгэхээр дэлхийн улс орнууд төр засаг нь зөв бодлого явуулж энэ ард иргэдэд чинээлэг сайхан амьдруулдаг. Энэ чинээлэг сайхан амьдруулсан тэр иргэдээс татвар авч ер нь бол хүн хувь хүний орлогын албан татвараараа л одоо татврын орлогоо бий болгож ингэж хөгжүүлдэг. Мэдээж бас бусад орлогууд нэмэгдэнэ. Тэгэхээр жишээ нь одоо энэ багийн тамирчид 5 жилийн хугацаатай 200 сая долларын гэрээ байгуулдаг, цалин авдаг. Тэрнээсээ шууд 50% татвар төлдөг. Ингэхдээ нэг 100 сая долларын татврын орлого төлөө 100 сая доллар нь өөрт нь үлдэж гин гэсэн үг. Ийм байдлаар энэ одоо чинээлэг иргэдээс илүү татвар авах замаар бас дундаж иргэдээ олон болгох замаар энэ хувь хүний орлогын албан татвар дээрээ бас энэ улс орон хөгжиж явдаг юм а гэдгийг хэлье. Тэгээд мэдээж одоо бага орлоготой өнөөдрийн Монголын хувьд бол бага орлоготой иргэдээс бас дэмжих ийм бодлого нь бас зөвөө гэдгийг хэлье. Тэгээд энэ дээр түрүүчийн уян гишүүний асуултан дээр нэмж хариулт Асуурын гавыг хариулъя. За энэ нөгөө 1% ерөөсө хаанч байдгүй 1% гэд ярьчих шиг бол 1%-ийн татвар бол байдаг. Одоо хувь хүний орлого татвар дээр ч байгаа. Одоо үйл ажиллагааны орлоготой иргэн бол одоо хялбаршуул 1% татвар төлөх боломжтой байдаг. Аж ахуйн нэгжийн орлогын татвар мөн одоо жидүү бол 1 тэрбум төгрөгийн хүртэлх орлого дээр 1% татвар төлөх боломжтой байдаг. За одоо 1 тэрбум бид нар энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татвараараа 2.5 тэрбум болж нэмэгдүүлж байгаа. Нэмэгдүүлж байгаа. За тэгэхээр бид нар энэ 1% гэдэг асуудал нь бол одоо бизнес эрхэлдэг хувь хүн ч байдаг юм, бизнес эрхэлдэг аж ахуйн нэгж байдаг юм уу те 1% шатал байдаг байхгүй юу? А одоо өнөөдөр бид нар энэ цалингаас одоо орлого олж байгаа иргэдээ нэг удаа дэмжиж гэж байгаа. Энэ бол зөв ер нь бол. За одоо